Одоо ард түмнээс сонгогдсон одоо бүх одоо намын те одоо ард түмнээс сонгогдсон тэр төлөөлөгч нарын бүрдүүлбэрийг одоо удирдах байгаа чиглүүлэгч хүн байхгүй юу. Тэгэхээр тэр хүн аль нэг намын дарга байх нь ерөөсөө зохимжгүй. Яг ингээд нөгөө намтайгаа харьцаж байгаа юм шиг харьцаад байгаа байхгүй юу. А зүүн нь бол эндээс хуулиндаа ч гэсэн тийм шүү дээ. Улсын хурлын даргаыг улсын хурлаас сонгоно гэж хин ч үеж болно. Нэрээ дэвшүүлээд тэн дээр санал хураагаад сонгогдох хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр манад нэг юм уламжлалт юм явагдаад байгаа юм. Тэгэхээр би бол улсын хурлын дарга бол аль нэг намын дарга байх ёсгүй гэж бодож байгаа. А бүр цаашлаад хуулиндаа бид нар ийм өөрчлөлт хийвэл зүгээр нам намаас жил жилээрээ удирддаг ч юм уу те хугацаа тогтоочоод тэгээд явчвал төлөөллүүд нь удирддаг байж болно. А дээрэс нь улсын хурлын даргын энэ өндөр сентийг бас болиор авахгүй. Одоо жишээ нь төрийн гурван өндөрлөгийн нэг байх ямар шаардлага байна тэр хүн? Зөвхөн хурал одоо даргалагч штэ. Энэ их том хамгаалт мамгаалт бол би хэрэггүй л гэж бодож байгаа. Тийм л бодолтой байна. Тийм учраас бүлгийнхаа шийдвэртэй нэг байгаа. За өмнө нь Амар Баясгалан даргаыг юу байхад улсын хурлын дарга байхад мань хүн нөгөө нэг намын даргад өрсөлдсөн шүү дээ. Тэгэхэд манай нам бас яг энэ шаардлага тавьсан байхгүй. Та намын даргад өрсөлдөж байгаа хүн учраас та их хурлыг одоо удирдах юугүй боломжгүй. Бид нар таныг удирдуулахгүй гэх. Тэгэд бол тэгээд булган тэгээ гişүү өдөрж дараа нь төвдөрж гişүү өдөртчихсэн. Ардчилсан намын бүлэг зарчим биш улс төржөөд байгаа юм биш. Одоо улсын хурлын дарга учирлыг их хурлын даргаар сонгогдоход зөвхт гэрэл дарга хүртлөөрөө тэмцсэн байдаг шүү. Тухайн үеийн яг нөгөө учрал дарга бол нөгөө намын дарга болсноос 5 хоногийн дараа их хурлын дарга. Манайх тухайн үед жаа а яг ардчилсан намын бүлгийн нийт 19 гишүүн дэмжижсэн. Үүний дунд таны нэр Тийм тийм тийм. Тийм тийм тийм. Одоо бид нар чи хууль өргөн болсон байна шүү дээ. Яг энэ улсын хурлын даргаыг намын дарга удирдахгүй юм байна гэдэг хуулиа бид өргөн барьчаад одоо тэр хуулийнхаа араас бид нар ажиллаж байгаа байхгүй юу? А тухайн үед бол биднэрт ямар нөхцөл байдал үйлчилж исэн бэ гэхээр та нар өөрсдөө мэдж байгаа шүү дээ. Засгийн газар огцорсон, улсын хурлын дарга огцруулсан. Нэг дор тэгээд дээрэс нь одоо үндсэн хуулийн шийдвэр гарцсан. Тэр үед улс төр Монголын төр доктортой байдал хэрэгтэй байсан. Гэтэ бид нар хэлж ирсэн шүү дээ. Төрөл дарга бол хэлж ирсэн. Тэмүүжин гишүүн хэлж ирсэн. Гэхдээ бид нар конопын дарж улсын хурлыг даргатай болгосон. Засгийн газрыг ч гэсэн тэгээд өөрсдийнх нь орж ирснээр л явуулж байгаа шүү дээ. А одоо бол намаас хуулиа өргөн барьсан байхгүй юу? Энэ хуулийг. Тэгэхээр одоо бид нар тэр хуулийнхаа ажиллагаанд л явагдаж байна гэсэн үг. Бүлгийн шийдвэр